Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3 давлгын сонсож байгаа танд өглөөний мэндийг дахин хүргэе. Нөгөө тал нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болсон. За манай нэвтрүүлгийг 3 дугаар студиэс хөтлөгч Аргун, хөтлөгч Цэцэг, найруулагч Ангарах бид гурав хамтран өргөнө. Нөгөө тал нэвтрүүлэгтээ Мандала Гарден хамтран ажиллах юм байна. За мөн Утагриф хамтран ажиллана. За Аргун өглөөний мэнд. Өглөөний мэнд. За юуны өмнө ингээ. За манайхан радио сонсоод явж исэн чинь таны хажууд хүүхэд байгаа бол энэ удаад та радиогийнхоо одоо нөгөө долгионыг төр солиорой. Яагаад гэдэг нь зөвлөе. Тий, яагаад гэхээр битээр өнөөдөр насан туршидын сэдв ярих гэж байгаа. Тэгэхээр магадгүй ганц нэг үг хэллэг нь одоо хүүхдүүдийн чихэнд хүрч магадгүй шүү дээ. Тий. Тэгэхээр хэрвээ та хүүхдтэйгээ энэ талаар ярилцах насанд хүрээгүй гэж бодож байгаа бол радиогийнхоо сувгийг солиорой. Битээр томчууд юм ярих гэж байна. Дөрөд хөдрийн нөгөө төр нэвтрүүлэхээр бид нар амтэн ярьдаг. За энэ амтны тухай ярихын тулд яалтчгүй бид нар нөхөн үржихүйн сэдвийг ярих шаардлагатай болж байгаа. Энэ онцгой энэ сэдвтэй. Тийм учраас та насан туршид хөөхтэй бол долгионоо сольж болно. За яг сонсгээ гэд таны мэдхүн шинжтэй гэж үзвэл сонсч бол бас болно мэдээж яриг. За ямар ч байсан бид нар өнөөдөр одоо хэлий сексийн тухай ярина тий. Манай нэвтрүүлгийн гарчиг нь сексийн хэрэгжлөөнд хүрсэн мичнүүд гэсэн үг тий. За зарим хүмүүс энийг мэдчихэж магадгүй. Эдгээр мичнүүд бол бонобо. Би өмнөөсөө сонсоогүй байсан шүү дээ. За бонобо сармагчнуудыг өмнө намхан шимпанзе гэж нэрлэж ирсэн байна. Тэгээ шимпанзений ийм нэг төрөл гэж одоо саб специс гэж нэрлдэг нэг төрөл гэж боддог байсан чинь сүүлд эрдэмтэд бонобо болон шимпанзе хоёр салаад хоорондоо салаад 2 сая жил болцсон гэж үзэж байгаа юм байна. Аа судлаад гараад ирсэн гэсэн үг шүү дээ. Тэг тэгж тооцож байна. 2 сая жилийн өмнө шимпанзе болон бонобо хоёр тусдаа хөгжиж эхэлсэн. Аа хүн бонобо шимпанзе гурав бол гурал одоо яг ахан дүүсэл гэсэн. Угаасаа гинэ хамгийн ойрхон гурван төрлийн хоёр юм. Гинэ хөвд ийм юм байна. Бонобо шимпанзе бусад шимпанзе те ДНХ-ийн хувьд 90% адилхан гинэ 90%. А хүнтэй 98.7% адилхан. Тэгэхээр ерөөсөө л бонобо шимпанзе бусад шимпанзе бид хэд ч нь бол ингээл нэг сайхан үеэлүүд л гэсэн үг шүү дээ. Үеэлэд гэж ойлгож байна. За хүн бонобо болон шимпанзе тэр 7 сая жилийн өмнө салсан гэж тооцдог юм. 5-7 сая жилийн өмнө тэрний дараа шимпанзе бонобо хоёр 2 сая жилийн дараа салсан хоорондоо ингэ зөрсөн гэсэн юм тооцоо байгаа. Өөрөөр хэлбэл бид нар хамгийн ойрхон төрлүүд байгаа даа. За бонобо гэж сүүлд нэрлдэг болсон. Намхан шимпанзе буюу пигми шимпанзе гэж нэрлдэг байж хагаад одоо бонобо гэж нэрлдэг болсон. Бонобо бол Конго мөрний урд хэсэгт байдаг. Конго мөрний хойд хэсэгт нь шимпанзе нар байдаг гэж. Ер нь бол арай шимпанзегаа бодвол цөөхөн. Тэгээ зөвхөн Конго улсад байдаг. Харин тийм гэсэн чинь ерөөсөө тэр Конгогоор байрлаж байгаа. Тэгээд тоо толгоон гэсэн дээр нэлээд хорогдсон юм шиг үлээ шүү дээ. Тийм баг. Янз янзын тооцоо 26,000-аас 52,000 гээд тэр хавцаа бонобо тоотлогоо байгаа гэж тооцдог. Тэгээд бусад шимпанзег утах юм бол бонобо ямар байдаг вэ гэхээр гар хөл нь илүү урт байдаг гинэ. Нөгөө бусадтайгаар харьцуулах юм бол арай илүү урт. Тэгээд цээж нь илүү өргөн байдаг гэж байна. Тийм тойрог хэлбэр юм байдаг. Энэ магадгүй нөгөө хүмүүсийн энэ цээжтэй нэлээд ойролцоож магадгүй юм тойрог хэлбэрт байдаг гинэ. За босоогоор зогсох юм бол 115 см орчим өндөр хүрдэг гинэ дунджаар. За ингээд жинэ нь 31-с 39 кг байдаг гэж байна. Тэгэхээр ойролцоогоор нэг 10-11 насны хүүхэдтэй. Тийм ойлцоо. За бонобог судлах нь бид нарт ямар ач холбогдолтой юм бэ? Бонобо шимпанзе хоёр төрөн хэлсэн ойрхон. Эднээс төгтөө нийгмийн бүтцийн хувьд тис ондоо хоёр өөр амт. Тэгээд эндээс энэ хоёрын ялгааг харахад бид нар өөрсдийгөө ойлгох, бидний өнөөдрийн нийгмийн зохион байгуулалтыг ойлгоход одоо ач тустай гэж эрдэмтэд одоо судлаачд үздэг юм байна. За яадаг вэ гэхээр шимпанзе бол эцгийн эрэгч ястай. За шимпанзегийн нийгэмд бол хин одоо хүчтэй эрэгч нь одоо хин нөхөн үрчхүү хүүхдээ хинээс төрүүлэх үү бүх асуудлыг шийддэг бол бонобо эсэргээр ихэнх эрэгч ястай нэгэн бахна. За бонобо тэгэхээр шимпанзегийн сүргийн хувьд бол ерөөсөө л хүчтэй зодлож чаддаг тэр ууртай байгаа агрессив байгаа энэ шин чанарууд л давмгаалдаг гэж байгаа гэсэн үг шүү дээ тий. А харин нөгөө талд бүр амар хачирхалтай зүйл болдог бүр сонин сэтгэн сүйл болд юм билээ. Шимпанзе бол ийм шимпанзегийн нэг юм бол юм ширүүн юм байна л да. Тэмцэл ихтэй, хоорондоо зодолт нь ширүүн юм нэг юм байдаг бол. Ерөөсөө л алдцаад байна. Тэгээ бонобогийн нэг юм бол маш тайван. Маш тайван. Ийх амглан inner peace гэлээж аа. Одоо хүртэл бонобо нэгнийг алсан тийм түүхэд юм. Шимпанзегийн нэгэмд бол олон байдаг юмаа л да. Нэг нэгэ зодож ална, өрсөлдөлт нь ялсан хэрэгч нь үрээ үлдэн гэл ийм өрсөлдөөн явуулдаг бол бонобогийн нэгэмд одоо хүртэл нэгнийг алсан тохиолдол бүртгдээгүй байгаа юм байна. Бүр нэгнийг алах байтугай бусад төрлийн амьтдыг ерөөсөө алдахгүй.
үгийн нөгөө нэг урган бол жимсээр холдог гэж байгаа шүү дээ. Бусад төрлийн амьтдыг ч яадгүй алдгүй. Тэгээ ингээд нийгэм нь өөрөө нийгмийн зохион байгуулалт нь өөрөө юм инх тайван амар амгалан учраас хүрээлэн байгаа бусад амьтдаа хүртэл ээлтэй байгаа даа. За тэгэхээр зарим амьтад яагаад бонобо юм тайван байгаа вэ? Яагаад шимпанзе бонобо юм ялгаатай байгаа вэ гэдгийг хүмүүс секст одоо тэр амьтад мичнүүд секст яаж ханддагаас хамаарж байгаа гэж үзэж байгаа. Ерөөсөө нийгэм ямар зохион байгуулалттай байх нь амьтад яаж сексийг харж үздэг вэ? Нөхөн үрчхийн одоо эрх мэдлийг яаж харж үздэг вэ гэдгээс хамаарч нэг юм бүтдэг юм байна гэж үзэж байгаа. Бонобоч яадаг вэ гэхээр эмэгчэн сармагчингууд бонобочод хоорондоо эсэл байгуулад тэгэд эрхчнүүдээ сонгодог. Шимпанзегийн нийгэмд бол хин зодцсон ихэнх хүчтэй нь шууд ноёлж чаддаг эрхчнүүд ноёлдог бол бонобо нийгэмд тийм агрессив буюу ширүүн дөрүүн тийм зан авир гаргаад байгаа эрхчнүүдийг бодлогын чанартаагаар эмэгтэйчүүд нь эсэл байгуулад шахаж ихэддэг байх юм байна. Эн чинь тэгээд нөгөө нэг бонобо одоо нөгөө нэг их ирэх жастай гэж штэ тэгэхээр өөрөөр хэлэх юм бол эн чинь бүх ирэх мэдээл бүх удирдлага эмэгтэйчүүдийн гарт байгаа гэсэн үг шүү. Тэгээд эмэгтэйчүүдийн гарт. Өөрөөр хэлэх юм бол одоо жишээлбэл би бонобо эмэгчин бонобо байла гэж бодъё л да. Тэгвэл би ямар ирэхтэйтэй үржилд орохоо би өөрөө сонгох гэсэн үг байхгүй. Харин нөгөө талд болохоор би өөрөө хүссэн хүсээгүй тэр нөгөө нэг одоо ууртай байж чадаа ялж байгаа тэр эргэжин л надад миний хүслээс үл хамааран надад өрөө үлдэн гэсэн үг. Одоо нөхөнөр дийлж байгаа газар нь шимпанзенууд хүчтэй эргэжтэй нь биеийн хүчний хувьд амгаалсан эргэжин үлдээдэг бол манобо нийгэмд эсэргээр байх нь. Ихэнхдээ ийм өөрийг нь хүндэлдэг. Өөрийг нь ийм одоо тайван зан аран шин үзүүлдэг ийм эргэжнүүдийг одоо өндөрт өргөж авдаг байх нь. Одоо манобо нийгэмд бол За үргэлжлүүлье. Буу юм харсан байх. За тэгээ бонобо гэдэг энэ нэрний утгаас нь хүмүүс яг бонобо гэж юу гэсэн үг юм бэ гэд юу яаж ийлээ. Судалж үзсэн. Гэтэ одоогор бол энэ нөгөө нэг нэрнийх нь утгаар бол ингээд маргалцаар л байгаа юм байна л да. Ямар утгатай гэдэг нь мэдэхгүй. А гэхдээ таамагуд байгаа. За юу гэж үздэг үү гэхээр зарим судлаачид бонобо гэдэг нэр нь Конго улсын болобо гэдэг тосгоны нэртэй андуурдаж дуудагдсанаас болоод яг энэ тэр нөгөө нэг бонобо чинь Конгод байгаа даа шүү дээ. Тэгээд Конгод бас болобо гэдэг юм тосгон байдаг гэсэн. Тэрийг нь буруу дуудсаар байгаад бонобо болсон гэж зарим эрдэмтэд үздэг гинэ. Харин эсрэг талд нь яадаг үү гэхээр эртний Африк хэлэнд бонобо гэдэг нь өвөг дээдэс айн хүмүүс гэсэн утгатай гэж байна. Тэгээд энэс нь болоод бонобо гэд энэ мичний нэр үүдэлтэй гэж бас хэд хэдэн хүмүүс үздэг юм байна. Болобо гэж бол би сонсч ирсэн юм байна. Болобоны нэр гэд. Тэгээд буруу нэрсээр нэрлсээр байгаа бонобо болцсон гэж ярьдаг. Төрөн би хэлсэн эднүсийг намхан шимпанзе гэж үздэг гэсэн. Шимпанзений нэг төрөл гэж боддог гэж хагаад сүүл судлаад байсан чинь тис ондоо төрөл 2 сая жилийн өмнө салсан энэ төрөл бөгөөд бидний ингээд судлагдах юм маш чухал судлагдах юм гэдгийг сүүл эрдэмтэд ойлгож байгаа юм. Хүний нэг юм ягаад заримдаа ийм дайм дажин ихтэй байдаг вэ? Ягаад заримдаа тайван байдаг вэ? Энэ тохиолдолд юу болдог вэ? Хүмүүс энэ гэр бүл, скол, гэрлэлт, секс, нөхөн үрчхэн асуудлыг яаж хардаг вэ? Харж байгаагаас хамаарч нийгэм ямар шүү нөлөө үзүүлж байна вэ? Гэх мэтчлийн энэ зүйлсийг бид нар зааж сургаж магадгүй гэж үзт юм байна. За. Юу ихийн эрэхт ёс, эцгийн эрэхт ёс гэж байгаа шүү дээ, тийм. Тэгээ ихийн эрэхт ёсны хувьд бол тийм сексний юутай чөлөөтэй байгаад ирэхээр одоо жишээлбэл энэ бонобо сөрөхт бол хин одоо нөгөө нэг юм хүчтэй байна уу гэхэлэр эмэгтэйчүүд хүчтэй байгаа. Тэгээд нөгөө нэг тийм өөрийгөө хайрладаг, хамгаалдаг, үр төлөө асардаг ийм эрэхтэйчүүд арай нөгөө нэг дав эрэхтэй боيو. Би тэр эрэхтэйтэй үржилд ороод тэр эрэхтэйг үр төлөгийг нь ингэдэ яваад тийм шүү дээ. Одоо тэгээд шүү дээ, тийм өөрийн төрүүлээд. Тэгээ ийм тайван байгаа нөгөө талд маш эсэргээр байгаа. Энэ хоёрын хоорондхыг яг хувь хүний үед аргуна чи юу гэж бодож? Юу ялгаа нь энэ хоёр ингэдэг нэг шал эсрэг тесрэг хоёр юм юу байгаа дэж тээ уг нь бол шимпанзе чинь тээ энэ хоёр хоорондоо генетик хөвд маш ойрлцоо ахтуулсан а тэгтээ бүх зохион байгуулалтаараа ялгаатай байгаа даа тэгээ тэр ялгаатай байгаагийн юу байгаад толгуурлаад энэ нэг нийгмийн тэр чигээр ингэдэг нэг одоо юу гэдэг нэг нь амар тайван байхад нөгөөх нь ингэдэг юм амар ширүүн дөрүн одоо жоохон эвгүй байгаа дэж тээ тэр энэ ялгаа чамд яаж мэдрэгддэг вэ би ингэж бодож байна. А Япон порнографик 1980 онд чөлөөтэй болгосон. Тэсний дараа хүчингийн хэрэг буурсан. А эсэргээр одоо энэ сексийг юм табу байдлаар авч байгаа нийгмүүд айгүй зэрлэгээр хүчин их гардаг тийм зэрлэг байдалтай юм шиг харагддаг тийм. Гэхдээ юм байдаг. Тэгэхээр сексийг бид нар яаж харж байгаас хамаарч хүний нийгэм ер нь нийгмүүд юу байна уу? Одоо ширүүн байна уу? Өрсөлдөөнтэй байна уу гэдг нь шууд харагддаг. Бонобо бид нар баталж өгч ийж магадгүй. Бонобо
Бонобо нийгэм түрүү хэлсэн нөхөн үрчхэн үүднээс эмэгтэйчүүд ноёлгоос гадна сексийг шал өөрөөр хардаг. Эднээс түрүүн бид нар яг нэрээ өгсөн сексийг эрх чөлөөнд төрсөн мичнүүд гэж үзэж байна. Яагаад вэ гэхээр эднээс сексийг зөвхөн дур хүслээс гадна өнхөн үрчхөөс гадна дур хүслээ хангахад хэрэглэдэг. За хамгийн гол нь зодоон болох гээд ирэн штэ. Одоо муудалцах шаардлагатай болж эхлэхэд сексийг ашигладаг. Секс ашиглаж тайвширц гадаг бүгдээрээ. Юу найрамдлын арга хэрэгсэл гэсэн үг. Найрамдлын арга хэрэгсэл болгож ашигладаг. Одоо өөрөлдөл яг зодтолдох бод ч юм уу. Ямар нэгэн асуудал ингэ ширүүн тэмцэл болох гээд эхлэнгүүд бонобочуд энэ төр сексиг оруулж ирдэг тий. Тэгээд бүгдээрээ хамтдаа тайвширцгаадаг. Ийм сонин тийм арга барилаар ашигладаг юм мэтнүүд юм бэлээ. За хамтран ажиллагчаа танилцуулаад өргөжлүүлье. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Мандала Water Garden хамтран ажиллаж байна. За Мандала Water Garden-ы 2 дугаар ээлж ашиглалтанд орсон байгаа. Мандала Water Garden хаан барьж байгаа лээ. За энэ болохоор юуны Ярамгийн Арцтын аманд байрлалтай юм байгаа. Ярамгийн Арцтын аманд байрлалтай. 2 дугаар ээлж нь буюу Water Garden ашиглалтанд орж байгаа. Тэгээ Water Garden-ы орон сууцыг хаан банкны ногоон зилэр худалдаах боломжтой. Энэ маш том давуу тал. За тэгээд үүнээс гадна усан байгууламж бүхий гаднаа тогтцолттой, спорт цогцолбортой, томьёо сургууль цэцэрлэгтэй. За хүл бөмбөг сагсан бөмбөгийн талбайтай ийм цогцлбор газар юм байна. Аа, Мандала Garden гэдэг энэ бүр маш том хэмжээний олон блоктой ийм төсөл байгаа. Аа, зарим нь Zoo Garden, зарим нь Water Garden гэх мэтчлэн хит хитэн нэршилтэй ийм блокууд, тус тусын блокууд байгаа. Одоо энэ Water Garden ашиглалтанд орсон. За Water Garden гэдэг чинь усан цэцэрлэгтэл гэсэн үг шүү дээ, Water Garden. Аа, тэгвэл энэ яг өөрийнхөө тэр нэг нэрний онцлогийг харуулад энэ ийм бүхэл бүтэн усан байгууламжтай, ногоон байгууламж, бусдыг бодвол хамаагүй ихтэй. За тэгээд томьёогийн сургуультай цэцэрлэгтэй гэх мэтчлэн. Одоо бол бид нарт хамгийн чухал зүйл цэвэр агаар болсон. Яг үүндээ хоёрдугаарт хүүхдүүдийн сургууль цэцэрлэгийн асуудал болсон. Тэгээд сургууль цэцэрлэг ойрхон байна гэдэг чинь бидний амьдралын тэр чанар маш сайжирж байгаа гэсэн үг. Тэгэхээр энийг л энэ Мандала Garden одоо ийм юу аж өгсөн юм байна л та. Бүрдүүлж өгсөн юм байна. За тэгээд энэ нөгөө юунуудын зээлүүдийн талаар ярих уу? За тэгье. Нөхцлүүд байгаа. Төрөлсөн бартерын нөхцөл гэж байгаа. Тодорхой байрнууд хувь эзэнг олгож болно гэж байгаа. Бэлэн төлөлт хийвэл хөнгөлөлт хэдлүүлэх боломжтой. Тодорхой байрнууд ашиглалт ордол урчлагаа авах нөхцөлд хуваах нөхцөлтэйгээр урчлагаагаа хувааж төлөх болно. Ийм таатай нөхцлүүдийг санал болгож байгаа юм байна. Дэлгэрэнгүй эдгээр мэдээллийг 7575 8000 буюу 80 тэгдэг гэсдэг дугаараас авч болох нэ. За мөн Мандала Garden цэгийн мэнгээ та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. А энэ дээр нэг дуулах зүйл нь Мандала Garden эрчим хүчний хэмнэлтэд барилгад олгодог юм ногоон байгуулам ногоон барилгын гэрчлэгтэй учраас эрчим хүчний хэмнэлтэд барилгад тооцогддог. За хаан банкны 1% хүүтэй ногоон зэлэр метр квадрат харгалцахгүйгээр худалдаа авах боломжтой байна. Манай нэвтрүүлэгтээ Мандала Garden хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. Оо ямар амар чанга дуугарч байна тий. Тийм ээ. За бонобогийн битэр секси амьдралын талаар ярьж байгаа. За тэр найрамдлын хэрэгсэл болгодог гэдэг нь яг яадаг гэсэн үг юм. Одоо жишээлбэл ингээд би хин нэгэнтэй за би өөрөө бонобогийн нэг юм эмгчин хин нэгэнтэй ингээд муудалцгаа тэрэн цаавал эмгчин хоорондоо байсан ч хамаагүй ч тийм би нэг эмгчин боноботой муудалцаж болно, эргчин боноботой муудалцаж болно. Аль алинтай нь муудалцсан тохиолдолд би эвлэрлийг санал болгохдоо секс хийдэг гэсэн үг юм уу? Яг зөв. Одоо ингээд юм байна. Хоёр эмгчин бонобо хоорондоо ийм холбоо тогтох эвсэл гэж ярьж байна. Бид нар арслангийн тухай ярьж хагаад 90 арслангууд эвсэл үүсгэхэд ноёлжсэн шиг бонобогийн тохиолдолд 90 бонободонд хоорондоо эвсэл одоо зохиох нь баг юм байна. Аа энэ бонобонууд эвсэл одоо тогтоодог. Эвсэл тогтохдоо хоёр юм бонобо ч хоорондоо илүү ийм дотносох хэвчтэй. За дотносохдоо энэ хоёр им бонобонууд хоорондоо секс хийж одоо дотносдог байх нь. Сексийг тийм дотносох хэрэгсэл болгож ашигладаг. За үүгээр барахгүй 92 хэрэгтэй бонобо хүртэл хоорондоо дотносохдоо бас ингэж одоо нэг нэгнийг одоо инхрилж талах гэх юм уу иймэрхүү байдлыг үзүүлдэг ийм сонин бичнүүд юм байна л да. Тэгэхээр эрэгтэй эмэгтэй хамаарахгүй л ерөөсөөл секс ноёлж идэг газар л гэх юм уу тий? Тийм. Тэд тийм болоод ч тэрүү бонобогийн нийгэм шимпанзетай харьцуулахад асар тайван нийгэм байгаад байгаа. Түрүү хэлсэнтэй тийм аллах зодон зохион баг гардаг ийм нийгэм байгаад байгаа юм. Тийм секси харилцаа нь сонин заяа. Ихэнх асуудлуудыг яг ингэ юугаар сексэр шийддэг гэж аваад тэгсэн чинь ин секс нь ерөөсөө л 13 секунд үргэлжилдэг гэж байгаа юм байна. 13
13 секунд. За 13 секунд нь бид нар юу хийдгийг за нэг яадагч юм дий 13 секунд нь л ямарч байсан ингээд үргэлжлээ дуусчих юм. Тэгэд энэ нөгөө нэг хүүс харгалцахгүй эрэгчин эмэгчийн хоорондоо байсан чи 13 үргэлжлэлдэг дунджаар те эмэгчийн эмэгчин байсан чи 13 үргэлжлэлдэг гэж 13 секунд. Сонь. За бонобо. Бонобо сармагчнууд түрүүн хэлсэн арай хар өнгөтэй, арай жижигэн гэж хэлсэн те. За тэгэд үр төл одоо өсгөхөд эрэгчин бонобо болоод илүү оролцдог. За тэгэд бас нэг юм сонин зүйл байна. Арслангийн одоо сүрэгт бол суур одоо сүрэгтээ эмэгчингүүд үлддэг шүү дээ. Эрэгчингүүд одоо сүргүүдийг эзлэж явдаг тийм үү? Бонобод болохоор суур нь эрэгчингүүд эмэгчингүүд нь юугаар орхиж явдаг? Сүргээ орхиж явдаг. Тэгээд өөр сүрэгт ачиж нэгдэх шаардлагатай болдог. Одоо нүдлийн амьдралыг эмгчэнгүүд хийдэг гэсэн. Эргчэнгүүд нь голомтоо сахиж үлдээ. Харин яг тэгээд байх тий. Аа, эргчэнгүүд нь голомтоо сахиж үлдээд эмгчэнгүүд нь гэрээ орхиж яваад байдаг. Гэрээ орхиж явдаг. Аа, хүчрхэг эмгчэнгүүд гэж байгаа. Бонобод эмгчэнгүүд их байр суурь өндөр эзэлдэг гэсэн. Хүчрхэг эмгчэнгүүдийн охин бонобо гэж хэлээ л дээ. Охин бонобо нь бас хаяа сүрэгтэй үлдэх тохиолдол байна. Аа, дээрэс нь хүчрхэг эмэгтэй бонобо эмэгчин бонобонууд өөрийнхөө хүүг одоо эрэгчийн хүүг өөр нөгөө юу яхад нь эвцэлд орохт нь тусалж өгдөг одоо найрах майрах тийм ажиллагаа зохион байгуулалт нь айгүй нарийн оролцдог гинэ. Тэр нөгөө эвцэлд орох магадлалын нэмэхэд айгүй хүчин чармайлт үзүүлдэг гэж аа. Гэхдээ бүр өөртөө үлдэхээс гадна заах юм тий. Тэгээ бас ингэдэг гэж аахгүй одоо ингэдэг нөгөө сөрөг хоорондын хувьд ингэдэг ийм нэг хоёр зүйл хооронд ингээ муудалцчлаа гэж бодлоо л да ийм сүрэг дотор таг уур амьсгал үүсчлээ шүү дээ тий. Тэнгүүд нэг нэгэндээ секс массаж хийж өгдөг гэсэн. Түрүү хэлсэн нь секс массаж шүү дээ бүр. Тий. Энэ яг нөө секс гэхээр бид нар нөө хитрхийн нөгөө ерөнхийгөр нь ойлгоод байж магадгүй. Заавал тэр чинь хорцол байх албагүй. Тэр нөгөө одоо хайр үлдэх гэж нэрлэе л да тий. Дотносох юм хэрэгсэл болгож айгүйхэ ашигладаг. Иймэрхүү байдлаг одоо дүр зур өвзүүлдэг хүнтэй хамгийн ойрхон амтан болж таарад байгаа хэрэгтэй тийм. Магадгүй нөгөө нэг одоо хүн дээр жишээ авах юм бол би нэг ийлж таалхал юм шиг байгаа юм тийм ийлж таалах. Би одоо жишээлбэл орой унтахдаа дандаа нөгөө үсээ илүүлж яагаад унтдаг болсон бохгүй сүүлдээ бүр ингээ мууцан сураад тэгээ яг энтэй л адилхан юм байна л да. Яг энэ үед нөгөө үсээ илүүлж яана гэдэг чинь бол секс биш шүү дээ тийм. А гэхдээ энэний цааны юм хайр төрсөн халуун дулаан гой ураа амсгал мэдрэгдээд байгаа. Магадгүй яг энтэй адилханаар хоорондоо юм секс массаж хийж өгдөг гэж болох юм. Янз янзтай байгаа юм аа. Харин тийм л энэ их сонирхолтой юм байна. За тэгээ шимпанзегийн хэд хэдэн юм нөгөө баримтуудаас дурдъя л да. Одоо ингэдэг гэж байна. Зөвхөн хүн, зан, дельфин, халим зэрэг юм амьтдын тархинаас л илэрдэг нэг төрлийн юм эсүүд байна. Тархинд нь байж идэг. Гормон. Үгүй эсүүд тархинис. Эсвинд нейрон гэдэг нэртэй юм тархинис эс юм байна. Энэ эсүүд нь яадаг вэ гэдэг тэгэхээр биднийг юм нөгөө эмпати өндөртэй буюу бусад хүмүүсийг ингээд ойлгодог, мэдэрдэг. Одоо тэр хүнийг нөгөө нэг ойлгохдоо өөр дээрээ жишээ авч боддог. Би энэ хүний оронд байсан бол ингэсэн байгаа та гэдэг ийм мэдрэмжийг өгдөг ийм нейронууд юм байна л да. За мөн өрөвдөх хайрлах ийм чадвартай болгодог эсфинт нейрон гэдэг ийм тархинд ийм хэсэг эсүүд ээд юм байна. А тэгвэл энэ тархины хэсэг байга энэ тархинис байдаг учраас магадгүй сексэс таашаал авдаг гэж хэлдэг юм байна. Тэгэд энэ эсүүд нь болохоор тэр хүнд байдаг, заанд байдаг, дэлхийд байдаг, халимд байдаг. Ийм учраас энэ бонобод байдаг. Шимпанзе бонобод. Тийм бонобод байдаг. Тэгэхээр магадгүй энэ эсүүд байгаа учраас бид нар энэ эсүүдийн тусламжтайгаар сексэс таашаалыг авдаг юм биш үсттэй. Амтан болгон сексэс таашаал авдаггүй шүү дээ. Тийм. Зүгээр л энэ бол нөгөө нэг үржихүүн нэг юу гэж үздэг. Зан үйл гэж үздэг. А гэтэл энийг илүү өндөр түвшинд бүр ингээд нийгмийн юм зохион байгуулалтанд ашиглаж бүр оруулж ирч чадсан гэх юм уу одоо оруулж ирж байгаа жишээ нь бол бонобоочод ах юм нэ. За ийм л сүрсэн харилцаа. Тэгээ хостой хосгүйгээс үл хамааран хинтэй чамаг сексийн харилцаанд орж чаддаг гэдэг нь бол тэдний ийм том давуу тал байгаа даа. Тэгээд мөн ижил хүснүүтэй гэж хэлсэн ордог гэдэг ач тий. Тэгээд бонобогийн нэг давуу тал нь гэдэг юм бол 70 см хүртэл юм өсрөх чадвартай байдаг гинэ. За. Тэгээ энэ нь болохоор тэр Конго усан ширэнгөө ойд амт мэд үлдэхтэн чухал нөлөөтэй байсан гэж байгаа. Одоо нөгөө ширэнгөө ойд чи ингээд нүүнөө савлаалд үйлчлүүлэл ингээл явдаг ч тий. Тэгээд эннээсээ болоод амт үлд ийм нөгөө нэг инстинкт нь ажиллаад 70 см хүртэл өндөр өсрөх чадвартай байдаг гэнэ бусдтайгаар харьцуулахад.
За тоо толгойн үед гэдэг юм бол өдгөө дэлхий дээр 20,000-аас 50,000 л бонобо амьдарч байгаа гэсэн судалгаа байд юм байна. Тэгээ бүгд энэ Конго усад байгаа. Устж үгүй болоод ийм устж үгүй болох одоо нөгөө эмзэг бүлэглэлд орсон байгаа энэ амьт өөрөө. Тэгээд яагаад ийм амьдлалд орсон бэ гэдгээр энэ шууд нөгөө хүний үйл ажиллагаатай холбоотой гэж үздэг юм лээ. Тэгээд Конго усын засгийн газар энэ нөгөө нэг зөвхөн бонобо танад байна. Энэ өөрсдөө ч одоо нэг эндемик гэсэн үг шүү дээ. Эндемик юм амьтан байхад ягаад хамгаалахгүй байгаа юм бэ? Энийг ягаад ингэдэг нөгөө нэг устдаад ах чинь энэ дээр арга хэмжээ авахгүй байгаа юм бэ гэдэг засгийн газар нь бас шүмжилд өртдөг гэж энэ олон юм. Гэтэл Конго ч өөрөө одоо дайн дажинтай байгаа хад их докторгүй байгаа улс санаж байна. За тэгэд бонобо өөр нэг сонирхолтой зүйл нь эмийн ургамал гаргаж авч чаддаг. За шархтсан нэгний эмийн ургамлаар ашиглан эмчилдэг байна. Шархыг нь боож цэвэрлж өгдөг. Асран хамгаалдаг. Иймэрхүү одоо зан үл зан заншилтай байх нь байна. Тэгээ бусад мэчнүүтэйгээ харьцуулахад ингэдэг нэ хамгийн тавин илгэмсэг нь ерөөсөө юу бонобо байдаг гэж байна. Тэгээд бонобогийн нэг давуу тал нь тоглоомонд маш дуртай байна л да. Тэгээ хөшөрсөн насны явц бонобоч гэсэн ерөөсөө л тоглоомноос ерөөсөө татгалцдаг. Тэгээл ингээл байнгын тоглоомтой хөгжөөмтэй юм байж идэг. Тэгээд зарим судлаачид тэдний зан авир нь нэг нэг сексийн харилцааны зан авиртай холбоотой гэж үздэг юм байна л да. Энэ нэг тоглох код байгаа, хөөрх код байгаа ингээд гинтийн юм нөгөө нэг юм юунд орох код байгаа. Хүнтэй төстэй юм шиг. Тоглоомонд маш дуртай гэж энэ ямарч ийсэн. На бид нар нөгөө нэг өмнөх нэвтрүүлгээрээ Коко гэдэг нэг сармагчингийн талаар ярьж ирсэн. Сармагчны талаар ч үлээ, тэ. Тэгээ Коко ч нөгөө хийс сурсан гэж байгаа шүү дээ. Тэгвэл Бонобод бас энэ туршилтыг хийсэн юм байна. За. Тэгэд Траст Канзи Памбинаша гэдэг ийм гурван бонобод дүрстээр тулгуурсан харилцааны хилийг зааж өгсөн юм байна л да. Ингээд 500 гаруй хилийг сурч чад, үгийг сурч чадсан гэж байгаа. 500 гаруй үгийг. Тэгэхээр энэ 500 гаруй үгийг сурцсан, мэдж байна, ашиглаж чадж байна гэдэг чинь яг нөгөө хилд орж байгаа хүүхдийн үгийн сантай адилхан л гэдэг юм байна л да. Ойролцоогоор гэсэн үг. Тэгэхээр бас юу яадаг байна шүү дээ. Хил сурах боломжтой. Ийм юм байна. Ихийн эрэгч бас эсгийн эрэгч бас гэдгээр гол ялгарл ялгаа бий болгоод байгаа. Тэгээ энэ дээр зэсийг ямар байр суртай вэ? Бонобо нийгэм одоо чанд. Гүй гой тайван лээ штэ хэн болгонд хүрэлцээтэй гой лээ штэ яасы. Энд чинь тэгээд ингээд нэг тийм одоо моногам гэж нэг эрэгтэй нэг эмэгтэйтэй насан турш хамт байх ийм үйлдэл үзүүлдэггүй ийм чөлөөтэй байдаг ийм нийгэм байх нь штэ. Ийм байх нь одоо ер нь одоо юу гэх юм бэ? Гэхдээ яг энэ жишээн дээр бол надаа ихийн эрэгт нь бүр илүү санагдчихээн. Яагаад гэвэл эцгийн эрэгт ёстой болохоор тэнд яаж ийн үхчихээн. Тэнд яаж ийн тэмцэл гарч ийн. Тэнд яаж ийн 50 бос болж ийн. А харин энэ гой ингээс секс чөлөөтэй хараа яаж ийн гэхэлэр 50 амглан байна. Тэгээ бүр ингээд жоохон харилцаа эвгүүтгээд хэлэх юм бол тэг би бинт гой массаж хийгээд өгччихээн. Надаа бол ихийн эрэгт ясна хамаагүй гой санагдчихээн. Яг энэ жишээн дээр бол хүмүүсийг 20 дугаар зууны дунд хүртэл ихийн эрэгч ястай байсан гэсэн таамаг байсан юм байлээ. Гэтэ тэр нь одоо яг баталж чаддгүй юм шиг байлаа те. Одоо бүр ирд үйдээ. Бид нэг юунд хахад 10 жил түүхэн хичээлдээ ихийн эрэгч ястай байсан гэж өмнө нь байсан гэж ихийн эрэгч ястай байсан гэж ярьдаг те. Байсан гэж заадаг шүү дээ. Тэр нь одоо нийгэмд яаж зохион байгуулалтаа авахаас хамаардаг юм. Шимпанзе дээр бол түрүү хэлсэн эрэгчнүүд нь хоорондоо эвсэл үүсгэдэг. Бонобо дээр эрэгчнүүд хоорондоо эвсэл үүсгэдэг. Эмэгчнүүд хоорондоо эвсэл үүсгэдэг. Энэ эвсэл үүсгэхдээ сексийг ашигладаг гэж байна тий. Тэгвэл энэ эвсэл гэдэг чинь юу вэ? Хамгийн хүчтэй байгаа юм шүү тий. Тийм гол нөгөө тийм ялгаа нь эндэ байгаад байгаа гэж харагдаад байхгүй тий. За тэгээд ингэж байна. Бонобог ингээд юу газар юу зоопаркт авчирч амтны хөрөлөнд авчирна штэ. Авчирхтаа хүртэл иймэрхүү одоо юу зан үлээ ингээд заалгаагүй мөртлөө бас иймэрхүү зан үлдэдэг үзүүлчлээдэг байна. Тэгэхээр энэ бол зөвхөн ингээд нийгэм зохион байгуулалтаас биш бас гений хувьд бас иймэрхүү мэдээллүүд нь байгаад байна гэж үзтгийм байна л да. Зөө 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 зөө. Тэгвэл юунаасаа ганцаарынгийн тусгаарлсан ч гэсэн дээл энэ үйлдэлээ үзүүлэх юм байна да тийм. Зарим төрөний дурдсан тийм үйлдэлүүдийг үзүүлдэг юм сонирхолтой амт юм байна. За өөр ихийн эрэгч ястай амттаас ихийн эрэгч ус гэхээр надад яг сайн юу яахгүй наа. Санаанд орохгүй наа. Заан байдаг штэ. Заанууд чинь нөгөө нэг эмгчингүүд нь эвсэл үүсгээд тэгэд эрэгчингээ тусгаарлцдаг шүү дээ. Аа. Тий, заанууд байна. Миний мэдж байгаа жишээ бол. Чанд ямар нэг амт байна. За, надад бол цөөр чон байна. Цөөр чон, эмгчэн цөөр чонууд бас яг бонобод адилхан илүү хүчрэхэг байр суурь эзэлдэг гэр барахгүй. Дээрс нь эмгчэн цөөр чон буюу гена гэж нэрлэдэг аа, тий. Тэднээс эргчэнгүүдээс том бийтэй байдаг. Том бийтэй байдаг аа. Тий.
Оо, сонирхолтой юм. Тэгэхээр магадгүй энэ ихийн эрхт ёстой байснаас болоод би энэ том болсноо эсвэл би энэ том байснаас болоод ихийн юутай эрхт ёстой болсноо гэдг нь бас энэ тий аль нь бид нар түрүүн хэлсэн нэвтрүүлэг эхэлж хахад секст яаж хамтгаас хамаарч амьдтийн ингээд нөгөө гент нь хүртэл ингэж нөлөөлж чаддаг байх нэ яванда нийгэмд яаж энэ одоо хамтх нь ингэж нөлөөлдөг байх нэ магадгүй геногийн жишээ дээр бол тэрнээс хамаарат эмгчингүүд нь илүү том ан энэ илүү том эрх мэдлэлтэй болож явдаг юм тохиолдол байна. Надад тэгвэл их эрхт яс бол үнэхээр таалагдчихээн яг энэ Бонобогийн жишээн дээр бол нэрээ. Энэ чинь амар тайван байна. Сэтгэлийн амар тайван гэдэг чинь хамгийн чухал штэ. Тэгээд эмгчингүүдийн хувьд нэг юм нөгөө нэг генэнд нь байдаг зүйл бол тэтэр маш өрөвч байхгүй юу? Одоо жишээлбэл эрхийн бишээ эцгийн эрхт яс ноёлоод байхад тэнд ингээл тэмцэл болж ийн айлын нэг алж ийн хядж ийн баахан цус урсж штэ. Эхийн эрхт ясны хувьд бол нөгөө нэг өөрөө ингээд нөгөө нэг үр төлөө тээдэг төрүүлдэг гэдэг утгаараа маш өрөвчхөн зүйл болчдөг ийм цан чанар ажиглагдаад байдаг. Тэгээд энэ нь магадгүй тэр нөгөө нэг өөрсдийнх нь ийм тайван байдлыг юутай хүсдэгтэй холбоотой юм болов уу гэж бодлоо. Тэгвэл ягаад одоо хүртэл эхийн эрхт яс ингээд байхгүй юм бол хүнээр үн харин сонинь тий гэхгүй юу эхийн эрхт яс одоо ч ингээд феминизм газар аваад байгаас тий феминизм юу гэж бодож байна юу гэж бодох вэ гээ одоо энэ нэг айгүй эмзэг сэтгэв штий яг зүгэл барьж аваад зүгэл хэрэглэхгүй бол энэ нэг л нэг жоохон дайлалттай байдаг хүн болгон өөрөөрөө тайлбарладаг өөр ингэсэн итгэл үнэмшил орж ирдэг тийм учраас энэ тухай ярих тэр болгоо ярих юу эмзэг сэтгэв тий эмзэг сэтгэв байдаг зүгээр энэ нэг ер нь Монголд амар эмзэг ээ. Эсвэл үнэхээр эмзэг. Тийм. Би бүр уншихаар, үгүй түүхч гэж дээ уншихаар зүгээр ингээд юу яагаад гэдэг. Нүд галтраад гэх юм уу? Тэгээ зарим тохиолдолд надад энэ феминист гэд эмэгтэйчүүд эрхийг хамгаалж байгаа хүмүүс арай хэтрүүлээд байгаа мó гэж заримдаа харагдаад байдаг байхгүй. Өөртөөх эрхийг хамгаалж байгаа ингээд эрчүүдийн эрхийг ингээд хязгаарлаад байдаг ч юм уу эсвэл эрчүүдийн эрхэнд халтаад байдаг гэдэг ч юм уу. Ийм тохиолдол бас ажиглаадаад амар эвгүй л дээ. За манай ийм рад солон ийм комент бичсэн байна. За феминизм Монголд жоохон илүүц зүйл дээр нь хохирох сэтгэхүүн нэмчихээр токсик феминизм болчихдог гэсэн байна. Харин энэ яг ажиглагдаад байд юм аа. Эвгүй. За тэгэд ингэсэн байна. Монгол ер нь ихэнх эрхч ястай үндэстнүүдийн нэг учир нь эрчүүд нь ан ав дайнд явчихдаг, эмэгтэйчүүд нь гэрээ авч явдаг. Тэгтээ хатуу амьдралын нөхцөлөөс илүү хүчтэй юм бий болгох талтай байдаг аа гэж байна. За юу нэм сурамжлалтай ингэж хэлсэн биз дээ их хэрэгтэй ёстой байвал уус мөх юм шүү. За энэ мөхлийн асуудал бол биш. Харин ч бүр амир үрчих юм шиг байл л шүү. Боноба дээр хараад байхад тий. Би бас эсрэгээр энэ байр суурьтай байгаа. Ягаад шимпанзе илүү олон толготой байгаа юм? Толгой нь илүү олон байгаа. Ягаад бонобо цөөхөн байгаа даа. Энэ ингээд нэг юм бас нүүдлээс нь тайлбарлаж байна. Энэ яг юунаас одоо их хэрэгтүү одоо эцгийн хэрэгтээс болоод олон болсноо үгүй бид нар хэлж чадахгүй л дээ. Гэхдээ бас энэ чинь яг ихэнх эрхт байх нь илүү үржнэ гэдэг дүгнэлт тавих нь эрсдэлтэй байгаад байхгүй. Тэгээ энийг бид нар хэлж бол миний бодлоор чадахгүй. А ер нь бид нар шимпанзе бонобоос юу сурах вэ гэхээр за секс буюу сүүсийн нийгэмд эзлэх үүрэг их чухал байдаг юм байна. Бидний одоо энэ зан авир нийгэм өөрөө одоо тайван байна уугүй юу гэдгээс хэн магадгүй тухайн нийгмийг өдөрдөж байгаас хамаарат өөр өөр байдаг юм байна. А бонобод бол огт зодон болдгоо ш зодон болдог. Гэхдээ ихэнхдээ энэ асуудлыг сексээр надад нэг юм санаа төрлөө. Нийгэм биш тий 50 байх тусмаа үржилд орын үр төлөө үлдээе гэж бодох энэ юу за бодох бишээ. Энэ байдал нь юу ачт юм шүү. Багасчт юм шүү. Нийгэм 50 байгаад хахаа үр төлөө үлдээх нэг үу тийм байгалийн нэг юм инстинкт гэдэг чинь одоо жишээлбэл би яг ингэж өөх гээд байх тийм учраас би үр төлөө үлдээх хэрэгтэй гэдэг ийм инстинкт ажиллахгүй а харин нөгөө шимпанзе дээр болохоор баян өрсөлдөө явж идэг учраас тэнд ингэж магадгүй үржилэн ийм байдаг гэж магадгүй. За би тэрийг нарийн сайн мэдгүй. Гэхдээ шимпанзе бонобо хоёрын хооронд дахиад нэг ялгаа байгаа. За. Бонобо бол юу жимсэн ийм шүү дээ. Одоо зөвхөн жимсээр тодорхой юм жимсээр холдог. Шимпанзе бол илүү их нөгөө олон идэштэн гэж нэрлдэг. Хаяа юу идэн харах шавж янз янз юм иддэг учраас ийм нөгөө идэшийн суурь нь одоо бас нөгөө үржих шимпанзе нь илүү олон тоотлоготой болоход нөлөөлсөн байж магадгүй гэсэн бас хамаг тайлбар бас байж болох юм те. Магадгүй тийм хоолтоос олоод гормон өөрчлөлт ордог ч юм уу тийм их юм байж магадгүй юм байна. Тийм байна. За бонобо болохоор ингэв нэ
Хүн төрөлхтний хамгийн сүүлд нээсэн хөхтэй амьтдын нэг гинэ. Тэгээд тун саяхан буюу 1928 онд Германы антомч Эрнст Шварц гэдэг ийм хүн нээсэн юм байна. 1928 онд энэ амьтныг нээсэн гэж. Гэтэл өрдөө 100 жилийн дотор тэд нөгөө ийм хүний буруутай үйл ажиллагаанаас болоод тоо толгойн ийм болцсон. Тоо толгойн ийм болцсон гэдэг нь юу гэсэн үг юм гэхээр яг ингээд анхандаа бол 300 мянган орчим бонобо байгаа гэж үздэг байсан юм байна л да. 50 жилийн өмнө 300 мянган орчим байсан бол одоо болохоор 50 мянга болтлоо буурсан. 300 мянгаас 50 мянга болтлоо буурсан. Тэгэд энэ нь бол нөгөө нэг бонобогийн амьдарч байгаа тэр газар нутгаруу хүмүүсийн тэр үйл ажиллагаа орсноос хүн очсноос болсон гэж хэлдэм билээ. 300 мянгаас 50 мянга болно гэдэг чинь яалтчгүй л энд нөгөө хэсэр нөлөөлж байгаа байхгүй юу? Тэгвэл энэ орон зайг тэр нөгөө шимпанзегийн тодорхой их байгаа орон зайруу бид нар яг алтаж болтгүй. Энэ бас нэг юм түүх байдаг штэ. Конго мөрний урд хойдос болоод хойн урдас болоод л тустай болсон хоёр төрөлтэй. Өмнө нь нэг амт ингэж үзчихсэн. Юм байдаг юм байна. За хасчлуун мөх хэрэгцсэн байна. Булчингийн хөвгөл нөлөөтэй байх уу? Бонобоч нэр эмгүү том биетэ булчинтай юм шүү. Бараг эмгчнэн нь илүү хүчтэй энэ төр байлгүй дээл гэсэн байна. Аа үгүй би нэг өчигдөр яг судалсан. Тэгсэн чи юм байна. Эмгтэй эрэгтэй шимпанзений хоорондох биеийн ялгаа байгаа штэ. Энэ нь бонобод илүү өндөр. Өөрөлдөв эмгтэй эрэгтэй шимпанзенууд хоорондоо би эмгтэй эрэгч нь том штэ мэдээж хэрэг. Эмгчэн эрэгтэй хоёрын хоорондох биеийн хэмжээний ялгаа нь бонобогийнхоос шимпанзе илүү байна уу? Гү бонобо нь илүү. А бонобо илүү. Эмгтэй ялгаатай. Тэгэхээр бас яг эмгтээчүүд нь илүү хүчтэй, биеийн хүчний хувьд хүчтэйтэй биш. Нийгмийн зохион байгуулалт түрүүн хэлсэн. Эмгтэй эмгтэй эмсэл үүсгэж байгаагаар ялгаа нь гарч ирээд байгаа. Тийм, ерөөсөө тэгэхээр нөгөө нэг хүн хүчгүй, хоёр хүн арай илүү хүчтэй. Тэгээ ингээд эмсэл болчих юм бол бүр амар хүчтэй гэдгийг л баг харуулдаг юм байна. Тэгээд эрэгт бонобо, эрэгчэн бонобо тийм юу одоо ширүүн дөрөн зан амир гаргадггүй гэсэн бол биш штэ. Тэгм бүдүүлэг гаргас зан гаргасан одоо эрэгчнүүдийг ерөөсө тоодгүй эсвэл бодлогын чанартаар ингээд төрүүний хэлсэн шахаад гаргацдаг тийм. Тэгэхэр чи мэдээж өөрөө үр өдмийг үлдээхийн тулд тэр эмгтээдээ таалагдах шаардлага гарна. Тэгээ мэдээж эмгтээ нь өөрөө ийм зүйлийг хүсэж байгаа учраас эмгтээгийнхэн хүсэж байгаа зүйлийг өгөхийн тулд ингэж юу яаж байгаа ш нэр тавьж тийм. За би үр өдмөө юу одоо жишээлбэл тийм би үр өдмөө ингээд юу яадаг шүү. Халамжилдаг шүү, хайрладаг шүү. Би чамааг ингээд уурлах юм бол чамааг тайвшруулаханд бол чамд би секс массаж хийж өгдөг шүү. Я ногоон гоцор битсэн байна. Эднэр хідэн барилаар хийдэм бай хоёр судлаачаа гэсэн байна. Барил ингэ. Бид хоёр бол амтэн судлаач бол биш. Зөвөр бонобо бол маш сонирхолтой амтэн учраас өнөөдөр ярьж байгаа. Бонобо ингэдэм байна. Бонобо цорын ганц хүнтэй адилхан заяа. Хүнтэй адилхан хилээрээ үнсэлцдэг юм даа. Хилээрээ үнсэлцдэг. Шимпанзе гэдгээр шиг байна. Бонобо хилээрээ үнсэлцдэг амтд ордог. Урд уртаасаа хар нүүр нүрээ харж үрцэлгэлдэг цорын ганц юм даа. За дахиад нэг жоох эвгүй мэдээлэл хөрөхөд эмгчэн бонобо бонободын бэлгийн уруул гэж яддаг шүү дээ тий. Уруул нь 3 дахин том гинэ. Хүнийхээс 3 дахин даа. За тэр тиймдэр чинь нэг хайр болон мэдрэлийн зүгүүд байгаа шүү. Мэдрэлийн зүгүүд байдаг. Тэгээд 2 цаг тутам одоо юу хийдэг? Гарахан эмгчэнгүүд нь. Йоо, алай хийц юм аа. Тэгээд энэ том байдаг шалтгаан нь амд үлдэх гэх юм уу? Төрөний нөгөө зохион байгуулалттай шууд холбоотой. Эмгчэн эмгчэн хоорондоо, хоёр эмгч хоорондоо одоо яг энэ дотн харилцаа үүсгэхдээ энэ юугаар ашигладаг байх нь вэ? Уруулаа ашигладаг байхгүй л гэсэн үг юм шүү дээ. Ерөөсөөл би биендээ одоо тэр нөгөө таашаал өгч чаддаг. Тэгээд 13 секунд үргэлжилдэг нь магадгүй тэр 3 дахин том байдгаас болт юм шүү. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаа танилцуулаад үргэлжлүүлье. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар өөрийнхөө төлөө өдөрт нэг удаа Витагриф хамтран ажиллаж байна. За, байгалийн чацаргын жимсний зөөлөн дагуулсан 1000 мг витамин С агуулсан ханиа томны үед хэрэглэх хамгийн аюулгүй байгалийн аминд Витагрип гэсэн мэн. За, найрлагандаа болохоор чацаргын жимстэй 1000 мг витамин С-тэй 5 мг цайртай чацаргын жимстэй гэсэн. Тэгэд 1000 мг витамин С-тэй гэсэн. Энэ цайр байгаа нь хамгийн том давуу. Ягаад гэвэл тэгэхээр бидний бодисын солилцоог түрэгсгэж өгдөг тэр катализаторын үүрэг гүйцэтгэдэг хамгийн энгийн одоо элемент бол тээ цайр шүү дээ. Тийм учраас цайртай байна гэдэг чинь бидний бодисын солилцоог суураар нь ингэж дэмжиж өгч байгаа гэсэн үг. Ингээд давхар дарахлаа дэмжиж байгаа. Энэ савнда 10 удаатай гинэ. Нэг хайрцагт 10 удаа. Нэг хайрцагт 10 удаатай юм байна тий. За, ханиа томны үед болон дарахлаа дэмжих хэрэглэн гэсэн. Витамин С нь өрөвслийг бууруулж нөхөн төлжилтийг дэмжиж дархлаа дэмжих үйлдэлүүдийг үзүүлдэг учраас эмч болгон витамин С-г ханиа томонд хэрэглэсээр байгаа. Хэрэглүүлсээр байгаа. Витамин С-ийн эмчилгээний өндөр тунгаар хэрэглэхэд хоногийн дээд тун 2
дээд тун нь 2000 мг байдаг юм байна. Витамин С-ийг насан турш хүнд 2000 мг байгаа тий. Тэгэхээр бид нэг уут юм витамин С-ийг уухад 1000 мг-ыг авч штт тий өдөрт авах. Тэгэд энэ витагриф дотор 3 янз байгаа. Анстай витагриф байгаа, чистрагантай витагриф байгаа. Чистрагантай витагриф дээр нэмээд цайртай гэсэн юм 3 төрөлтэй. Би энэ цайртайг авах дуртай. Энэ шар хар савлгаатай нь дэ шүү. Шар хар савлгаатай дээрээ ZN буюу цайр гэдэг нэг элементийн юм штт. А төвчлэлтэй одоо нэг тэмдэглэгээтэй гэх юм уу CN гэж бичсэн. Тэгэхээр энийг нь авах юм бол бид нар тэр нүг яг цайртайг нь хэрэглэх нэ гэсэн үг. Миний хувьд бол цайртайг нь илүүд үздэг. Ингэж хэрэглэдэг байгаа. За хэрэглэхдээ яах вэ гэхээр хоногт 1-2 уутыг халуун бүлийн усанд найруулад хэрэглэнэ. Насан туршид ханы томооноос өрсөн сэргийлэх зорилгоор хоногт 1 уутыг хэрэглэж болно. Энэ нь болохоор заавал бид нар ханы туршийн дараа биш те ханы туршээс өрсөл сэргийлээд өдөрт яг тэр нүг авах ёстой витамин С-г авахын тулд за бас өрсөн сэргийлэхийн тулд 1 уутыг хэрэглэхэд зүгээр гэсэн үг. За тэгээ хана том уу хэрэг хүрчих юм бол яах вэ гэд. Тэгвэл хоногт 2 уутыг усанд найруулж хэрэглэнэ. За хүүхэд хитэн настайгаас хамаарат эмчийн завраар 500 мг-тайг нь хэрэглэн гэсэн байна. За тэгээд витагрип бол мансын бүх хэмээ сангуудаар зарагдаж байгаа. Илүүд төр мэдээлэл бол хэрэггүй бах. Зөвхөн мансын хэмээ санд байгаа. Витагрип бүх хэмээ сангаар байгаа штэ. Зөвхөн мансын хор биш. Зөвхөн мансын хор. Мансын найдвартай байгаа. Гэхдээ мансын болон бүх хэмээ сангуудаар байгаа тийм. Ер нь дурын хэмээ санд ороод витагрип авъя гэхэд байж идэм үү. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар витагрип хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За нөгөө тал нэвтрүүлгээр бид хоёр томчуудын юм ярьж гин. Энэ нь болохоор бонобо гэдэг амьтны талаар ярьж гин. Ягаад томчуудын юм ярьж байгаа гэвэл бонобо гэдэг өөрөө их хэрэгт яст давмгаалчихсан. Тэгээд ийм юу юм байна л да. Секси хэрэгчлүүд хурцсан бичнэсэн байна л да. Сексиг өөрөөр хардаг. Тэнд бонобогийн нийгэмд бол секс бол чөлөөтэй бүтээгдэхүүн. А бусад нийгэмд бол эн чинь ховорцсон бараа шүү дээ. Тэрний төлөө задон болдог. Тэрний төлөө өрсөлдөөн болж байгаа. Гэтэл бонобо нийгэмд бол тийм биш. Тэгэхээр эндээс бид нэр бид нар ингээд сексийн эрхчлөлийн сүүлд хүрээд байгаа хиппи ялангуяа 60-аад оны хиппи одоо амьдрал одоо бид нар л хүмүүс үүссэн гэж боддог бол үгүй энэ бонобо нийгэмд хүртэл иймэрхүү зүйл тогтлол одоо иймэрхүү зохион байгуулалт ажиглагддаг байх нь бид нар эн чинь магадгүй ингээд зохиогоод байгаа ш нийгмийн зохион байгуулалт гэдэг чинь мичнүүдээс иймэрхүү байдлаас сурал одоо юм мэдж болох юм биш үү те сонирхолтой мэдээллүүдийг харж болох нэ. За өглөөгөр ясыг секс ярьж ин аян гинэ харин тиймээ битэр нэвтрүүлгийг эхлэхдээ хэлсэн. Та манай юг нэвтрүүлгийг радиогоор сонсоод явж байгаа бол хэрвээ таны хажууд бага насны хүүхэд байгаа бол төр радиогийнхаа сувгийг солиорой гэж хэлж байгаа тий зөвлөж байгаа. А хэрвээ та хүүхдээ энийг сонсох боломжтой болно яагаад болохгүй гэж боддог бол хамтдаа сонсож болно тий. Бонобо гэдэг амтны ийм онцлог шинжийнхэн талаар ярьж байгаа. Аа одоо үед бол улмал юм нөгөө чөлөөтэй болоод байгаа шүү дээ энэ тухай ярих. Нэрэ аргуунаа зүгээр нэг энтэй холбоотой асуулт асуухад чи хүүхдэд хідэн наснаас нь эхлээд ийм зүйлийг ярьж болно, ярилцаж болно гэж боддог бай. За би ээ шүү дээ. Манай надтай нэг сексийн тухай ярих гээд тэгээ нэг намайг 16-7-тай байхад илүү нэг дагуулж авчаад бүр хилж чадаал амнаас нь гарч чадаал гэсэн ярих ёстой гэж бодоод л ярьжсэн юм шиг. Гэтэ зориг гаргаад хэлсэн. Жохон эвгүй яриа өргөлжилсэн. А би болохоор одоо хүүхдтэйгээ бол бараг л 12 3 ер нь ярих хэмжээнд болцонгуут л юм байдаг шүү тийм байдаг шүү нөхөн үрж хүү гэдэг чинь юм шүү гэж яриад эхэлсэн л дээ ер нь яриад ярддаг бид хоёр нарийн том хүү бид хоёр бол нарийн ширээнэ нилэн хаалцж ярддаг аа одоо бол их гоч хөлөөтэй болчиход байна бидний үед чинь хийдгүйсэн шүү дээ манай хувьд л надтай ерөөсөө ярилцж байгаагүй би тэгэл эрүүл мэндийн гинжээсээ биологийн гинжээсээ л мэдчих авчихсан тэгэл нөгөө үеийнхаа найзуудаас бас мэдчих авчихсан секс гэдэг чинь өөрөө нэг табу болоод шүү нийгэмд энэ тухай ярих хоройтой байдаг эн тухай яриахаас нэг болгоомжтой. Хориотой байдаг. Хориолох нь зөв юм уу буруу юм уу? Би тэрийг одоо мэдгүй. Бүгдээрээ би бас яг өнөөдөр ингэж утсан. Дараагийн дугаараараа 3 дахь дараагийн дугаар табугийн талаар ярил хэмээр. Хориг гэж юу вэ? Ягаад хориг гэдэг вэ? Давуу тал нь юу юм? Сул тал нь юу юм? Ингээд энэ тухай ярил сонирхолтой байж магадгүй санагдсан. Би болохоор яг ингэж тодорхой юунд насанд хүрсэн байх юм бол тэр хүүхдийн өсвөр насны эхэлж гисэн тий. Тэртээ тэрнгөө одоо бид нар ингээд хичнээн нууж хаагаад тэр хүүхэд биднээс нууцаар мэдээллийг авах маш олон сувгтай болчлоо штэ. Жишээлбэл битэри энийг ингээд юу сонсч иж болно тий. Ютубер нөхөд үзэж иж болно гэдэг ч юм уу. Эсвэл ингээд найз нөхдөөсөө мэдэж болно. Хаанаас л ямар л илэрцээр тий. Юу л ингээд гарч ирээд үзэх боломжтой болсон. Тэгж яхад бид нар ингээд нэг амар нуугаал нууцаар ингэж болохгүй болчихсон. Харин эсэргээрээ илүү их чиглүүлж өгөх хэрэгтэй баг на сайн нуухаас муухан нууснаас сайн илчил гэж үг гэдэг тийм зүгээр сайн ялгаж өгөх хэрэгтэй. Дээрэс нь энтэй холбоотой нэг юм анга байдаг ч та нэг вокогийн анга байдаг болов уу? Эмэтиг хүүхд танаас гарт юм гэсэн чинь нөө
цахлааш хөөл авчирч өгдөө гэсэн чинь өдрийн тэмдэгл дээр имид өнөөдөр сексийн талаар ярьцлаа юу ч мэддэггүй бай. Гэдэг хүүхдүүд бид нар ярьсан яриаг мэдээч хэрэг өнөөдөр мэдээллийн ерөнцөд одоо амьдарч байгаа мэдж байгаа. Тэгэхээр тэрийг чиглүүлэх нь нэлээд ярддаг байх нь илүү зөв л гэж би зүгээр дотроо бодож шүү. Мэдээч хэрэг. Ээж гэсэн дотроо тэгжэл бодож байна. Гэтэ энд нь магадгүй нас хамаарх бах те нэг өсвөр нас эхэлсэн үед гэдэг ч юм уу. Ийм тохиолдол юу вэ? Байна. За за хоёулынхаа нэвтрүүлэг өндөрлөх цаг болж байна уу? Аа сонирхолтой сэдвэр ярилцлаа аргуна баярлалаа. Ямар ч байсан чиний бодлыг юу ачлаа мэдчлээ. Аа манай нэвтрүүлэгтээ өөрийнхөө төлөө өдөрт нэг Витагриф хамтраа ажилласан. За мөн Мандала Гард хамтраа ажиллаа. Баярлалаа. Та бүхэн маань үргэлжлүүлээд 10 цагаас радио мэдээг үл хаван сонсороо 10 цаг 10 минутаас хөгжмөд нэвтрүүлгээр манай эфир үргэлжлэх болно. Баярлалаа аргуна. Баярлалаа. За сонсож байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Өдрийг сайхан өрсөлдөлтөд өнгөрүүлээрэй. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч өөрийнхөө төлөө өдөрт нэг Витагриф. Энста Витагриф чацаргантай Витагрифэс өөрийнхөө төлөө өдөрт нэгийг уугаарай. Мансийн болон бүх имийн сангуудаар худалдаалж байна. Хэрэглэхийн өмнө имийн заавартай танилцсан уу? Онлайн цахиалаа 1818-83 Витагриф. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Мандала Гартн хорооллын 2 дугаар ээлж Уотер Гартн ашиглалтанд орлоо. Эфир нөгөө тал нэвтрүүлэг хөдлөгч цэцэг хөдлөгч Аригун Дэлхийн Монголчуудын МЖ радио 88.3